хөдөлгөө улсын их хурлын гишүүд илэрхийлсээр байна. Ойн сан усны их газарт ашигт малтмал хайх, олборлох хэмжээг 800 метрээс 400 метр болгох засгийн газрын санал дэмжлэг хүлээхгүй бололтой. Урд талдах улс нийтдээ 1336 тусгай жишээл хамрагдсан. Тэдгээрийн 909 нь хайгуулах 427 нь ашиглалтынх байжээ. Харин дагаж мөрдөх журмын тухай хуулийн хүрээнд 789 эгс 346 A буюу нийтдээ 1137 лицензийг оруулж байжээ. Харин үүсч буй 200 лицензийн зөрүүд өнөөдөр хинч ач холбогдлохгүй ярихгүй байгаа юм аа. Улс зөвшөөрлөгийн хүчингүй болгосны дараа 430 тэрэм төгрөгийн компаниуд нэгсэн байдаг. Гэвч хууль зөрчсөн албан тушаалтны үр дагавраас үүдсэн хөрлийг нарийн судлагчтай хэмээн улс их хурлын юм аа. Харин засгийн газар урт нэртэй хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийг гарган хилийн загийн хэмжээг багасгахан хин хиндэ хохирлгүй байхыг зоржээ. Эдийн засгийн талаас нь харах юм бол сая Монгол улсын засгийн газар албан хил тод байдлын тухай хуулийг санаачлаад их хурлаар баталгуулсан байгаа. Тэгэхээр алт тушаалт, Монгол банкны тушаалт бол энэ хуулийн хүрээнд нэмэгдэл явах байх гэж бодож байгаа. Нэмэгдэж байгаа юм бодтоо факт байгаа учраас бид заавал урт нэртэй хууль дагаж мөрдөх журмын тухай нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг одоо оруулж ирэх нь хэр одоо оновчтой юм бэ гэдэг би зөвхөн банкны орооны даргын хувьд байр сууриа бас илэрхийлж хэлмээр байна. Урт нэртэй хуулийн хүрээнд хязгаарлагдсан газрын хинхэн алтны ордууд байгаа. Ашигтай огцсон мөгдөг энэ баялгаас хувь хүртэхийн тулд улаан агчид олон байна. Саяхан улсын хурал ашигт малтмлын тухай хуульд өөрчлөлт оруулан алтны татврыг 10%-аас 2.5% болгон бууруулсны дараа энэ хуулийг батлуулах лобби улам бүр эрчимжээд байгаа юм а. Мэдээ